За 19 оны математикийн яшийн шалгалтын A вариантын 3 дугаар бодлого. За дараах функцүүдээс аль нь хасах π-гээс хасах π хуваах нь 2-оос π хуваах нь 2 завсарт y тэнцүү синус x функцийн уруу нь болох вэ гэж байна. За тэгэхээр y тэнцүү синус x гэдэг юм функц байна. За энэ уруу функцийг олохын тулд яадаг вэ гэхээр за бид нар бол x, y2-ийнх нь одоо y-ийн оронд x гээд x-ийн оронд y гэж шууд биччихдэг. За тэгж жагаад y-гээ олдог байгаа. Синус y гэд одоо эндээс бид нар y нь хідвэ гэдгийг олох ёстой. За тэгэхээр энийг одоо олохдоо бол хоёр талаас нь синусын уруу функцээр үржүүлэх уруу функцэд хоёр талыг нь одоо аргумент толгойд оруулах юм бол энэ маань буцаад эндээс өөрөө y гарч ирнэ. Өөрөөр хэлбэл одоо синус y-ийг гадна талаар нь синусын уруу функц буюу арксинус гэд одоо авчих юм бол энэ нь өөрөө юу болох вэ гэхээр шууд y-тэй тэнцэнэ гэсэн. Өөрөөр хэлбэл бид нар одоо функцийг бол одоо өмнө ингэж мэддэг. За x тэнцүү x квадрат байлаа гэх юм бол за эндээс 3 гэдэг тоо өөрөөр хэлбэл x-ийнх нь одоо орж байгаа нь оролт нь бол 3 гэсэн үг. Энэ нь 3 гэж ороход эндээс бол x-ийн квадрат буюу 9 гэж гарч ирнэ. Энэ нь бол 3-ын квадрат гэсэн үг. За мөн цаашлаад энэ 9 гэдэг тоогийн дахиад одоо яг эннийхээ уруу буюу одоо энэ x квадратын уруу нь бол язгуур дор x буцаад хэвэнд нь оруулдаг гэсэн үг. Язгуур дор x гэдээ оруулах юм бол 9 орвол эндээс 3 гарч идэгтэйг адилхан. За x-ийг бол эхлээд арксинусаар оруулаад дараа нь синусаар оруулахаар буцаад биш y-ийг эхлээд арксинусаар оруулаад дараа нь синусаар оруулахаар ингэж өөрөө гараад ирж байгаа. За тэгэхээр эндээс тэнцүүгийн баруун талаас бол y-ийг ингэж олчих юм байна. За тэгээ тэнцүүгийн нөхцлөө бас хангахын тулд x-ийг ч гэсэн одоо арксинус дотор оруулах ёстой. Өөрөөр хэлбэл арксинус x тэнцүү арксинус хаалтан дотор за синус y гэсэн юм болно гэсэн үг. За тэгэхээр x нь тодорхойгүй болохоор арксинусаас гарч ирэхгүй буцаад хിവэрэ арксинус x тэнцүү. За эндээс бол y гараад ирлээ гэсэн үг. За одоо ингээд эндээс y нь хідвэ гэдгийг нь x y-гээ одоо сольж олсныхаа дараа буцаагаад байрын солиод бичдэг. Өөрөөр хэлбэл эндээс биш байрыг солихгүй. За тэгэхээр эндээс ингээд зөвхөн тэнцүүгийн хоёр талынх нь байрыг солих юм бол y тэнцүү арк синус x буюу за өнгөний солих юм бол за энэ функц маань болохоор синусын уруу функц болох нэ.